Хай манайхан, өнөөдрийнхөө бичлэгээр би өөрийгөө ингэж танилцуулъя. За, би нэг ийм хүү юмд ингээд төрдөг юм байна. За, ингээд яаж байхад нь нөгөө ийм нэг гараа юу вэ? Гадаа зомби момби байгаа таарч байна. Зомби. Зомби. Доо аймар зүүн зомби байгаа тийм. Хамгийн аймар зүүн нь нэг юмнууд байна л даа. Гэхдээ надад юу алгагүй яа. Оо яа. Байгаа юм байна л даа. Тэр нэг хэдэн нэг зомбинууд нэг сэлбэг байна. За, ийм юм. За, тэгээд энэ минь бол тэр энд байсан л дээ. Аа, pickaxe байсан. Pickaxe-гаа бол шууд ингэж байхгүй. Шууд ийшээгээ ингээд ингэхүүл ингэж яагаад тэгвэл шууд энэ нэг diamond. Аа, би өглөө. Йой. За, нэг diamond юу авах вэ? Юу авах вэ? Юу авах вэ? Талаг авах юм байна. Тэгээд энэ юу зад тийм ээ? Наас надад байгаа. Эхлээч ямар ч хон авдаггүй. Нас хүртэл надад байгаа. Ну. Талга үгүй. Чи. Үгүй. За, тэгэхээр diamond ухнаа. Тэгэхээр diamond ухнаа. За, diamond сонь. Манай нэг хүн байна. Ла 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 ла. Өөртөө шив шидхэн аваргал олохгүй юу? Ой, алуу. Ой. Шууд. Тэ ёо шууд ёо. Яа чамаа чи ойлгохтой шиг юм өгчөө дөө. За, чиний наадан очоод чи юу гэх юм бэ? Чи юу гэх юм? Чи юм өгдөг юм уу? Та нар бол юм өгдөг юм лээ. Чи болохоор наадахаа өгөөд идэг. Тэгсэн чинь би авдаггүй байдаг. Чи наадахаа өгөөд идэг. Би авдаггүй. Чи хаан ном уу? Ном гэвэл би авна шүү дээ. Ой ой. Ой. Магадгүй дээр биш үү? Ном нь хэд юм? За, бэлээ ахын дөө. Ой. Хоёр хэдэн diamond тэгвэл номоо ном олно. Тэгвэл аймар зүүн зантай зүгдээд байгаа юм. Ахын дүү агаа нэг сэрэн бол гайхалтай май. За, илүү энийг энд юм өгөх юм байна уу? Өгөх юм байна уу? Өгөх юм байна уу? Муу манга бацаан минь. Дахиад diamond ухнаа. Эхлээд Хөөй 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 хөөй. Аль вэ? Аль юу ганц стратеги их гэж. За. Газрын байрлал нь гайхамшигтай л даа. Гайхалтай. Ямар ч тодхон зам байхгүй. Ерөнхийдөө нөхцөл нь топ гэх үү. Эдгээр. Юу ч хэлэх юм те. Йоо. Харагдах байдал үнэртэх нь ирээдүйтэй л юм. Тийм ээ, яа. Зөвхөн биднийг шалгах гэж ирсэн юм шүү. Тэгвэл баярлалаа. Бид хамтрагчтайгаа өөр тэрүүгээр онгоцоор очихно. Хамтрагчтайгаа гэнэ. Тийм ээ, миний тухай. Бид хамтрагчид сонирхолтой. Хэрвээ би танай стартапад хөрөнгө оруулахыг хүсэж байвал Телой дэмжлэгээ одоо их хөгжиж байгаа л даа. Яасан? Ванечка матрасаа сэлж байгаа юу? Шавраар эмчиж. Тийм ээ. Василий гуйж байна машин руу гүйгээд ир тэнд планшет байгаа. Бичигдсэн зах зээлийн шинжилгээг харуулъя. Яан чамайг болох уу? Яг үнэндээ хэлэхэд юу болж байгааг ойлгохгүй. Бид аль хэдийн тарчихсан тэнд чи намайг түгжиж байсан. Ваня, хувийн шинжтэй юу ч байхгүй зүгээр л бизнес. Климова Яна Альбертовна хөгжлийн захирал. Аав надад хөрөнгө оруулалтынхаа фондыг хариуцуулсан. Байсан яа. Яг чи цэвэг байсан юм. Оо, одоо хэрэггүй болчихлоо. Би Ваняд ой санамжаараа тэгчихлээ. Тийм ээ, тэр надад бүгдийг ярьсан. Тэгвэл чамайг бизнесийн уулзалтанд хүлээж байя. Биднийг үү? Биднийг үү? Тийм ээ, тийм та нарыг. Уулзталаа баярлалаа. Хамтрагчдаа. Тийм ээ, хамтрагч. Түр баярлалаа. Бас яг хөгжлийн захирал. Хоёр Ивановын 6 дугаар бүлгийн 7 дугаар анги. Хаагач. Хэрэв тэгээ удаан зуур унтаж байна. Амбан дарамталж байна. Тэр цаг руу залгасан уу? Би хагас толгойгоор дарамт мэдэрч байна. Тэгвэл бид хэд дандаа бид удахгүй тэрнийг баярлуулна. Өнөөдөр Борис ярилцлага өгөх болно. Би Москвагийн алдартай блог хөтлөгчтэй тохиролцсон. Тэгвэл чи тэрнийг живүүлэх хэрэгтэй. Тэрнээс урагшлуулах биш. Та ойлгосонгүй тэрэнд өнөөдөр эвгүй асуултууд тавих болно. Тэнд хахаль, антибиотик, содомитууд гэх мэт яригдах болно. Умаа өргөнө гэж бодож байна. Бид өөр хэрэгтэй хэмжээнд л угсарч интернетэд татах болно. Ийм ярилцлагын дараа хамтрагч найз ба ах дүү нар нь харилцахаа болино. Энийг л байна болж. Над руу бас л.